Өнөөдрөөс Amazon-д бүхэн нинүүдийн бичлэгээр олж байгаадаа баяртай. За тэгэхээр би шууд ажил дээрээс маш хурдан боксинг хийж байна. Тэгээд багц зэргийн шоомон юм байгаа шүү. За яг ажлын цаг хийж байгаа болохоор. За тэгэхээр миний урд болохоор 4 төрлийн загварын шоонууд ил байна. За баруун уртласаараа Cyclone Boys, Metallic 33M, за HuaMeng YS3M, РУБИК загвар. За тэгээд GAN13 M Maglev FX. За тэгээд MGC EVO 2M гэдэг ийм 4 төрлийн unboxing хийж байна. За тэгээд эхэлцгээе. Тэгэхээр миний гарч ирж байгаа ихний шоу болохоор Cyclone Boys Metallic 33 шоу байна. За иргэд бол гэрэлд бол маш сайн байдаг. За тэгээд иргэд үзчихье. За тэгэхээр иргэд бол баг зэрэг том хэмжээтэй байна. Гэхдээ энэ бол үнэхээр сайн гэрлийг ойлгодог. Сонирхолтой тийм. Шооны эргэлт одоо яг гэж юм байна. За дотор болохоор primary загвар байна. За тэгээд бол боломжийн зовлонтой шооны эзэмтэй. Амийн холны гадаргуу нэг Metallic дуу буюу гялсхан байгаа гэсэн үг байна. Эргэлт нь бол тийм бол муу биш. Яг л өчигдөлтэй эргэлт бол их сонирхолтой. Яг камер дээр харах бол нүдээр харах бол арай өөрөөр. Нүдээр харахад арай жоо хэцүү байна. Энэ бас цогцолгон байхад бол их гоё шоу байна. Shiny MGC EVO 2 дугаар EVO загвар. За тэгэхээр гадаргуу бол ер нь нэг юм matte материалтай юм байна. За тэгээд хэмжээ бол 56 мм шиг байна. За тэгээд жим бол тийм хүн биш. За first time ийм чаг гэсэн дуутай. За тэг би өөрөө бодлоо юм гэж шууд гараад тий. Иргэд MGC-ийн хийсэн хамгийн айтайхан шоу юм. За тэгээ одоо бол энэ тийм амар лүүс бол гайхал лүүсж байгаа юм уу? За тэгээд энэ бас шинэ төрлийн савнасны тохируулгатай болсон байх шүү байна. Ийм одооны гэдэг шоонуудын баг бүх корон нэг юм пластик PVC маягийн болсон байна. За тэгээд бүтцээр гэдэг сонин тодорхойлолтой. Ирмэг дээр бол юм савнасны тохируулга бол орж ирж байх шүү байна. Bro my focus. Yep. За механизм бол тийм амар юм юу бол биш. Ийм уян хатан flexibility өндөртэй биш. Гэхдээ шоугийн сонирхолтой жоон төрхлийн хэсгүүд бол айгүй сонирхолтой бүтцтэй болсон байна. Илүү юм ойрхон ховж нэг юм айгүй сайн ойрхон барьтай болчихсон. Мэдрэмж нь айгүй тийм их дайжгүй санагдлаа. Надад л яг миний метр MGC-ийн Elite B2 мөр ирээд хизээж таалагдчих байгаагүй л үнэхээр балаа шоонод байсан. Уучлаарай MGC уусаа л юм биш. Яг энэ болохоор яг MGC-ийн flagship төрүүлэх загварын шоу гэсэн дээ миний бодлоор. Энэ нь шооны жин хөнгөн аюу хөнгөн байна. Гэтэ нэг юм блоки юм аюу тиймсэн барь сайтай юм тийм шоу. За корнер нарч. Ер нь дайжгүй шүү. За энэ бол иргэд бол яг дунд шатны шоунуудад бол ер нь дайжгүйсэн хазгаруулахаар шоу байна. Тэгээс хоронзны хүч бол нэлээд сул байна. Яг ультрас ирж байгаа тохиолдол дээр бол нь юу вэ? За энд бол ямар ч миний мэдлэг юм бол алга байна. За ямар ч тач айгүй сонирхолтой корын шийдэл байна. Шинэхэн хэд байна. Тэний тийч бол араагаар ревюдээр орж үзнэ. За тэгэхээр дараагийн загвар болохоор MoYu HuaMeng YS3M core нэмэх нь UE code. Гэхдээ MoYu болохоор нэг бол Magic Gloss гэж нэрлсэн л дээ. Хятад англи бас их сонир ойлгомж байна. За ямар ч тач UE яа үнэхээр shiny байна. Нэг камера автофокус яг яагаад ч юм бэ? За энэ шоу яг за дөрүүлгээр наддаг HuaMeng.
За энэ болохоор яг болкор гэхдээ яг зүгээр юм маттай байсан. Одоо тэр жон гилаацсан байгаа. Яалчгүй амар гэлээр байна шүү дээ энэ бол. Wow. YS3M яг нэг гол юм нь болохоор corner cut ер нь харьцангуй бага. Тэгээд дээрэс нь яг юм тийш дөрвөлжин байдлаа хадгалдаг нь амар сайн баггүй. Тэр надад маш таалагдж байна. За мэдээж хэрэг маглевтэй. За тэгээд дотор талдаа болкор дотор талын гоё юмсагаа зэмийн дөнгөтэй. За тэгээд энэ шоу болохоор ер нь сонгоны хувьд бол аягүй сайн барьдаг. Тийм бооз. Эндээс бол амар сайн дэмжлэг болж байгаа аягүй сайн. Тэгэд энэ UV code дээр нь болохоор яг нэг болкорынх нь сонгоны хүч нь арай бага болсон юм шиг санагдаж байна. Тэгэхээр аягүй хурдтай байна. Яг одоо болохоор амар dry байгаа гэсэн чинь. Yo bro энэ бол үнэхээр гал байна. Sheesh. That's on fire. Тэцүүл энэ байна. За та бүхэн харж байгаа энэ болохоор яг MoYu-гийн шинэхэн сонирхолтой бүтэц энэ нэгнэсгэлтэй корлож хийсэн савнцтай. Тэгээ жимийн ч гэсэн айгүй тохирцсон санагддаг. Энэ одоо болохоор ямар тусгүй хуураа байгаа байхгүй. Гэхдээ бүр амар хурд ирж байна. Take my card. Окей. За тэгэхээр сүүлийн шоу болохоор энэ болохоор GAN13 M гэдэг бол бажет хувь руу Maglev FX болохоор UV code-д бол харах юм биш. Энэ цаг нь болохоор frosted matte материалтай байдаг. За тэгээ matte материал эрхэмлдэг хүмүүст бол та бүхэнд зориулсан юм ирлээ. Yep. Нэгтээ ямар хөнгө юм бэ? За би яг зөв санаж байгаа бол энэ 65 г шинтэй байгаа. Одоо соромжтой шоонууд дундаа байгаа хамгийн баг хөнгөн шоу байх. Тэгээ та бүхэн GAN13-ны РУБИК харсан, бичлэгийг харсан байна. GAN13-ийн нөгөө core magnet, за тэгээд мэдээж хэрэг corner magnet, edge magnet-үүд бол бүгд байгаа. Гэхдээ ер нь бол нөгөө булан дээр байдаг нөгөө соромжны хүчтэй төрүүлдэг бол нэмэлт бол байхгүй гэсэн үг. За тэргүүрэл энэ бол баг гол одоо бажд болчихж байгаа байх гэж би бодож байна. GAN13 бол яг мангар хурдан гэхдээ надад яагаад ч таалагдаагүй л гэсэн. За тэгээ голын тохируулгууд бүгд нөгөө GAN13-тод ижлэх юм байна. Тэгэхээр зөв corner дээр л юу тохируулдаг юм бол байхгүй. GAN13 дундаа бажд баг 19 шиг үнэтэй байхаар би санаж байна. Энэ загвар бол угаасаа GAN зэрэг болж байгаа мэдрэмжийг төрүүлдэг. Энэ бол гэхдээ бүр нэмгэн хэмжээтэй цаас шиг болсон байна. Гал. Тийм үйлчлэл нь амар юм. Одоо энэ гэдэг GAN-тад юу ч ярих вэ? Сонирхолтой филинг ихтэй баг зэрэг жоохон өөр юм шиг жоо санагдаж байна. 13-ыг бодвол гэдэг нь setup юм байхгүй л байгаа. За тэгэхээр ивэд бол би богино бичлэг unboxing бол энэ хүрээ дуусч байна. За тэгээд энэ удаагийн бичлэг бол маш хурдан хугацаанд гялзуулах гэдэг бол зорилготой байлаа. За тэгээд шинэхэн шоонуудыг бол надад ер нь бол бүгдээрээ таалагдсан гэдгийг би нуухгүй. Гэхдээ especially надад их таалагдсан бол MoYu HuaMeng болкор UV code юм байна. Өөрөөр би GAN одоо миний main бол биш л дээ. Яг нь би HuaMeng зүйлүүд бас ашиглаад байгаа юм хэрэг гал байлаа. За тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Peace out.